Mazda CX-60. Mazda энэ логон дээр радар cruise control системтэй гэж явдаг. Хэрвээ энэ бохирдчих юм бол энийгээ заавал цэвэрлээрэй гэж хянах дээр анхаарал. А мөн тэрнээс гадна радиаторын нэг цагт ухаалаг хавхлагны системтэй байдаг. Mazda CX-60-ын явах үед ангийн бүтэц хойно хөтлөгчтэй машины сүрэн дээр хийгдсэн байдаг. Нэг ёсондоо урт амортизаторын дээд болон доод гартай бидний унаж дассан crossover-уудаас шал өөр мэдрэмжийг өгдөг. Bose-ийн speaker, head-up display, Apple CarPlay болон Android Auto, суудлаа халаах болон хөргөх, wireless charger, drive mode selector, 360 камера, уулнаас уруудах систем, цэвэр арьсан салон болон цэвэр арьсан суудал, урд машинаа даах систем болон радар cruise control, цагаан зураас мэдэрнэ, мөн бүтэн панорама шилэн дээвэр. Тээшний алга хөлөөр онгойно. Харин дотроо Bose-ийн өсгөгч, запас дугуй, торцов, чирэгч данхраад. 12 вольтын оролт, багажны хөшгийг ингээл авчна. Хойдлын суудлыг өдөө унгаахтаа хоёр татварыг татна.